Бичлэгийг хийгээсэй. Бас бичээсэй юм уу? Замыг ингээ бичээд аймар санагдах юм. Гоё харагдах юм. Гоё ингээ амар амгалан тайван тий. Тийм ховрын юм харагдаад байгаа байхгүй юу? Машинтай зам харж ирсэн бас машингүй зам харсангүй ойр. Яг наа чи байлаа. Яа, ковидын үеэр аймар гоё байсан тий замууд. Йоо гоё. Зогсоол болгон гоё ярагдаал тий. Аа. Басан. Ха, зогсоол гэлээ. Хурдны морь явж шүү. Цагаан сарын шинийн нэгэн болоод ирлээ дээ хөө цагаан эсгийг. Би тэдээ ер нь бол ингээл нэг ажил ингээл айгүй хөгжилтэй. Тэгээ ер нь ямар ч ажил хийсэн ингээл маазраал хөгжилдөө л явж байдаг. Эд эсээ сэргээдэг. Нэгэнт хайртай л хийж байгаа ажлыг жаргалтай хийх хэрэгтэй. Их аз жаргалтай юм хийдэг байгаа. Зовлон болгон чи юу тэгээд тэр чинь ямар ажил. Хоёулаа алийг нууш гэлээ. Тий. Аманд нь амар мэнд гэдэг үү? Биш аманд нь гэдгийг хэн уншина. Энд чи өөр юм байхгүй шүү дээ. Уулзахаараа би энийхээ үсийг айгүй хөөрхөн болж байна. Учир нь хэтэрхий өндөр болохоор ингээд доош явж байна. Манай агентлаг Би одоо өөрийгөө хамгийн өндөр Би ингээд дальж байгаа тийм. За зүгээр тэ барай ажил. Манай агентлаг ер нь би хүмүүний хотоор чи хамгийн өндөр нь шүү дээ. Өөр бид хоёроос өөр өндөр байхгүй шүү дээ. Хүмүүс аймар. Хүмүүн бас Ари айгүй өндөр шүү дээ. Арин томлог. тий. Ари хотоор яг хэцүү байхгүй. Хүмүүн жоохон өндөр. Би ер нь өөрийгөө энэ хаа явсан газар өндөр л гэж боддгийн. Одоо бас намдаа болж энэ насан явсны хуу юу яасан. Учралтай танилцсных уу гэж. Нэг бол мама эдэд орсных уу. Ороод одоо. Дуусахгүй. За сайн явцгааж байна уу? Ямар сайн юм бэ? Юу хийж байгаа юм бэ? Ямар хол газар таарад байна гэж. Нэг машин чинь таарад байгаа. Одоо хэдүүлээ гоё юу вэ? Морин дээр очие. Миний зургийг аваад та ингээд стори хийгээд. Өндөр хүн чи хэцүү байгаа стори хийгээд. Гоё болчлаа шүү дээ. Унтаад. Энэ нэг мэндчилгээ бичих гээд ирсэн хүнийг хар л доо. Сайн уу? Ядж байхад ээжтэйгээ яасан ч адилхан юм тий. Сайн уу? За орцгоо явчихлаа да. За үгээ бэлт. За уцаа гаргах. Хажуудаа насны бурхантай. Бурхадтай бурхантай. Йоо энэ яг хэцүү үг байна. Тийм байгаа. Тэ? Гоё хэлэхгүй бол балархаар байгаа. Гоё хэлэхгүй бол. Минийх бүр бөө иш. Хоймортой нарны бурхадтай хажуудаа насны бурхантай. Гэсэн гэж байгаа чи. Гэсэн гэж байгаа. Хөөе жижигхэн нүдээ. Намайг өөлгөн нүдээ. Сайн уу? Хэй сайн уу? Хэл хэл. Хэл хэл за бэлдэж байна. Буян номын гэгээн тоноор цэцэрч. Оо ямар урт юм бэ энэ хэлэг. Биш энэ юу яадгүй яг харахгүйгээр яг гоё юм. Харин тийм. За яг хоёр. Сайхан сэтгэлтэй, зээл бүсэн гоёлтой, дэлхийн тэнийн байсгалантай, дээд нялхас дэлэгтэй. Хой нартай нарны бурхадтай, хажуудаа насны бурхантай. Эрүүл их саруул сайхан, эрч дүүрэн эрүүл амьдралтай. Буян номын гэгээн тоноор чинь базарч бурхад инээмсэглэн хаалган дээр чинь ирж Шижир цацрагт нараа дэлхий тойрч нас нэмсний нэг баяр, шижир мөнгөн өвлийг үнэтэй дагасны давхар баяр. Шинэхэн цэцэглэх хавартай энх залгасны гурван баяр, шинийн нэгэн хэмээх эгнэн давхцсан дөрвөн баяраараа. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Комедийн хоёр дахь цагаан сар. Тэ анх удаа бөөнөрөө уулзаж зориуд бичлэг хийж байгаа. Шүүлтээр зориулж сар шинийн мэндчилгээ дэвшүүлэх гээд гадуучны уян муян дэрийг арай л тусгай биш. Тэр жил одоо яана? Хөвсгөлд очиж бичих вий дээ. Манайх ч нөгөө 12 сард нээлтээ хийсэн болохоор яг ингээл нөгөө ид ачаалалтай бас байсан байхгүй. Тэгэхээр дөнгөж нөгөө яг ажлын амтанд орчихсон. Ажиллах л гоё тийм юм байсан. Одоо энэ жил бол энэ жилээс ер нь ингээд наадмаар ингээд амрах ёстой өдрүүдээ бол гişүүдүүд тийм амраагаад байж байгаа. Тэгээ амраахгүй бол бас хэцүү штэ баяр ёслолоор чинь нөгөө нэг хамаг ажлыг нугалж байдаг хүмүүс чинь ээжүүд нь болохоор Сарын албан. Тий. Одоо энэ болохоос ер нь бол нэг ажлаа хийгээд сууж идэв. Жоохон энэтэй. Аа тий. Нөгөө тийшээ зүгээр байна. Тэгэхээр жоохон ийш. Тэгэхээр жоохон ийш. Тэгэхээр жоохон ийш. За. Дэлгэр сайхан сэтгэлтэй, дээл бүсэн гоёлтой, дэлхий тэнүүн баясалтай, дээдэс нялхасдаа бэлэгтэй. Чи дотор ярих юм уу гадаа ярих юм уу? Гадаа ярьсан дээ тий. Нэг л гоё юм. Манайхан TV6 телевизээр нэвтрүүлгийг ивээн тэтгэж байгаа. Буян номын гэгээ тоноор чинь цацарч, бурхад инээмсэглэн хаалган дээр чинь бууж, буурал өвгөд халуун өмбөлөөрөө цугларч бүхнээс элбэг сайхан шинэлж байна уу. Хоймортой нарны бурхадтай, хажуудаа ханийн бурхантай, эрүүл энх саруул сайхан, эрч дүүрэн сэтгэл түвшин, сар шинэдээ сайхан шинэлээрэй. За одоо гэрэлтүүлэгч Ундраа шүлэгч Бадмаа. Шинэхэн цэцэглэх хавартай энх залгасны гурвалсан баяр шинийг нэгэн хэмээх эгнэн давхцсан дөрвөн баяраа сайхан тэмдэглээрэй. Хар үнийг чи сайн гэрлүүлэхгүй болохгүй. Цав цагаан юм байна. Мэлээсэн л юм бол шүү дээ. Ундрахаа тэр микрофоны утсанд алхаад. Аманд нь амар мэнд бялхаж, атганд нь азийн дөрвөн бэрх багтаж, айл гэрт инээд хөөр цалгиж, амар мэнд сайхан шинэлж байна уу. Гадаа ер нь их хүйтэн байна. Хүйтний эрч чангараад чинжин тэгээ жоохон дотроос дулаачих гээд. Халуун бас шүү. Сая зүгээр маадаж байгаа шүү. Тэгээд ороод яах юм? Ороод Яг л ядаж нөгөө нэг дөрвүүлээ сууж байгаа сар шинэдээ сайхан шинэлээрэй гэдгээ дөрвүүлээ тавуулаа ичээд буусан бас болж байгаа. Тэгээд ёо наад наадах чи яг тэгмээр юм биш үү? Тийм. Сайхан шинэлээрэй гэж нэг гэрт дотор бөөнөрөө хийж. Сар шинэдээ сайхан шинэлээрэй гэдгээ дотор сууж байгаа хүн. Бөөндөө хэл ганц тэрийг л хэлчихсэн. Тэр юу тэр хүн чинь Камер Ээ. Камернууд нь бүгдээр бичлэг бичиж штий. Орж ирэхээр нь за аль ганц энэ бөөнөрөө нэг хэлчихье гэдэг. А аль нь хүн байна? Аль нь хүн байна? Саран бэлчээ. Юм уу? Ганцхан хүмүүс чи зээлэхгүй Тийм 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 сайн гарсан дэлбэрээ лөө. Юмыг нь блог мэтээр хараад байна. Яг курткээ тавьсан юм даа. Айраг аягалан суугаад. Хямартай биш. Би тэгэхээр чиний наад чинь орж ирэх юмыг тэр Харин чи хийсэн. Хоёулаа багш хоёр талд яагаад энэ хоёрыг чинь томыг хоёр талд нь суулгахгүй болоод нэг тал руугаа жийж ирсэн. Хоёр цагаан сар чинь ямар ч золголт хийгээгүй. Тий. Дээлийн хэрэг ерөөсөө байхгүй. Тэгээ сая л цагаан сар болоод дээл мэл болох. Ер нь тэгээ сайхан биш үү? Ер нь гоё. Өнөөдөр цаг агаар ч их сайхан таарлаа. Би бас наашаа ирж байхдаа бас бодож ирсэн. Яана цаг агаар шуурах үедээ зүгээр энэ хэдийн бас зураг гадаа зураг мураг авах бас хэцүү биш үү гэж бодож ирсэн. Ашгүй цаг агаар их гоё таарлаа. За, анхаар. Яг уу. За явж байгаа. 1 2 3 И. Сар шинэдээ сайхан шилээрэй. За арай жоохон доод өнгөөр явъя. Хар дээлтэй жоохон хөдөлгөөнтэй өмөр. Сар шинэдээ гэдэг. За тэгээд жоохон бага темпээр шүү заяа. Тийм, тэгэхгүй бол сая бол нэг дуулах шам чанга орилоод байна. За 1 2 3 И. Сар шинэдээ сайхан шилээрэй. За өнөөдөр өстө агаарт гараад янзын сайхан байна. Тэгээд сар шинийн мэндчилгээ бэлдээд удирдлагын багаараа гоё агаарт гараад одоо ингээ буцаж байна. Тэгээд цасан цуухай алдлаа. Өстө олон баяртай байлаа. Одоо энэ ингээд маллагийн нөхөр суусан. Аа ядраад тийм. Шуургаа одоо. Даарсан юм биш ээ. Даарсан. Ер нь жоохон ханиадтай байгаа болохоор нэлээд л халуун бол гоё л болчлоо. Сэтгэл ямар вэ? Гоё нөө. Гоё. Морь мол харсан чинь ямар вэ? Тэр янзынх нь аймар гоё тий. Ямар сэргэдэн биш үү чи? Багшийн яриаг бичлэг хийж байхад нь аймар гоё янзгаас шээ. За багшийг битгий алдаасай битгий алдаасай яг энэ сценийг Үгүй алдаагүй. Алдаагүй яг Эхнийх дээр нь алдсан. Тэгээ хамгийн сүүлийнх дээр алдааг байхгүй. Тэгээ бараг баярлалаа юм шиг. тий. Морьд бараг хамт шүлэг уншаад байсан уу яасан. Тэгээд нөгөө араар нь ингээ бас морьд ингээ явж байвал бас гоё юм л тий. Тэр ингээ шууд гараа явж байсан. Яг тэр юуг л оруулах. Блог хийх талаар л их сурч ин да бид нар. Баг багаар туршлага хуримтлуулаа л юм. Учрал маань болохоор гэр бүлтэйгээ нөгөө машинд явж байгаа. Бид хэд маллайтайгаа ингээд бид дөрөв явж байна. Удирдлагын багийн ажил ийм байгаа гэвэл гоё юм уу? Хэцүү ажил юм. Одоо нөгөө хүүхдүүд маань хүлээгээд хөх маань чинрээ жоохон тийм байна. Наадмаар нэг. За тэгэл цагаан сараар нэг тэгэл нэг март ер нь бид нар том за тэгээ хүүхдийн баяр бол угаасаа гэр бүлийн өрөөнд хүүхдүүдтэйгээ тэмдэглэдэг юм чи. Агентлаг ингээд бие томсон илүү өргөжөөд тэгээ улам өргөжхийн хэрээр мэдээж бол агентлагийнхаа хүүхдүүдэд зориулаад гоё арга хэмжээ зохион байгуулна тий. Тэгж бодож гин, тэгж мөрөөдөж гин. Сая бид нэг шинэ юм бодсон тий. Мамид агентлагийн юу лээ? Ямар наадам лээ? Урлагийн наадам. Урлагийн наадам. Манай багш чинь өөрөө аягүй авьяастай юм байна. Сая ёстой Унаган багын найзаас нь авьяасуудыг нь тодруулчаад. <laughs> Тэгээ явж гин баг өөрөө түрүүлчих байх уу. Тийм учраас багшийг оруулах. А баг багаараа авах юм уу нэрээ? Багаараа байсан юм шүү дээ. Баг багаараа нэрээ урлагийн юм болохоор тий. За манай хугасаа гоцлооч нэгтэй. Бүх юмдаа оруулчих. Зүүжиг, мүүжиг, дуу, моо. Бүх төрлийн хөгжим дард юм байна багш л ерөөсөн. Төгөлдөр дарна гэж гэн, Бүжиглэх гэж гэн, яочир, хуучир, яочир, хуучир. Морио Мориор бариулчвал бас дарчиж магадгүй л гэж. Нарны цацрагдон жаргалыг минь тэтгэж амьдрах насны минь туршид сэтгэлийг минь хөглөсөн хуурын бишрээ эгшин. Аманд нь амар мэнд бялхаж, атганд нь азийн дүрэм бэрх багтаж, айл гэрт инээд хөөр цалгиж, амар мэнд сайхан шилэж байна уу. Дэлгэр сайхан сэтгэлтэй, дээл бүсэн гоёлтой, дэлхий тэнүүн баясалтай, дээдэс нялхасдаа бэлэгтэй. Буян номын гэгээ тон орчин цацарч, бурхад инээмсэглэн хаалган дээр чинь бууж, буурал өвгөд халуун бүлэрээ цугларч бүхнээс элбэг сайхан шинэлж байна уу. Хоймортой нарны бурхадтай, хажуудаа ханийн бурхантай, эрүүл энх саруул сайхан, эрч дүүрэн сэтгэл түвшин,. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Шижир цацрагт нараа дэлхий тойрч нас нэмсний нэгэн баяр, шидрэн мөнгөн өвлийг өнтэй давсны давхар баяр, шинэхэн цэцэглэх хавартай энх золгосны гурвалсан баяр, шинийг нэгэн хэмээх эгнэн давхцсан дөрвөн баяраа сайхан тэмдэглээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй.